Yeah, make some noise, guys. Өчигдөрхөн Triple X дээр юу болсныг та нар угаасаа бүгдээр үзсэн байх. Рэп дэвжээ, рэп battle ямар болдгийг цэнгэлдэх дээр чинь шаачаад ирлээ лалруу. За, тоглосон joke шүү. За, бүгдээрээ ингээд рэп battle-даа орцгооё. Яг одоо бид нар талбай хурлын UB Street Food-ээс хүрч байна. Мэдээж бидний ерөнхий ивент тэтгэгч 88 Films application ажиллаж байгаа. Яг энэ дугаар бол 88 дээр орно. За, өмнөх battle шиг зүйл гарахгүй, Монгол зан олноороо уучлаарай. Харин чи наадахтайгаа шааж болохоор дуудчаарай. Чамайг хараад үнэхээр инээд хүрч ирсэн. Арай ч бие дааж байх чи. Чи зайлаач пизда. Би пэйдэ шааж байх чи. Ээжигээ чихтэн мэхтэн гэ пизда чин бас л бус бузар мөртөг сараачжээ. Сүнс мүнс пингэрцэн гэ зүгээр мэддэг зүйлээ яриач дээ. Ингээд харсан чинь миний хөгшин season 3-ын хаалтаа шат гээд унахаар шатаа хараач дээ. Пизда бүхэлд нь чамп ээж ихээ эрхэм хоёр хүртэл хип хоп хийгээд чи нэр арайч дээ. Панч болгон 910 ап алдахгүй. Байнда төгс тусна. Хорон үгс яг л плиз чамайг хүсээгүй байх чи худаг хусна. Чи энэ season айрагдана, би чамайг сэнзүү шиг тархитна. Дутан үнэлэгдэж байсан ч нэг л өдөр техно шиг MVP гэж яригдана. Техноос ундрах үгс зогсохгүй, яг л Эмзэнёгийн мэргэн буудлага. Эдгээр үгсийг би өчигдөр унтаж байхдаа л бичлээ. Яг л Марагийн тэнгэрийн дуудлага. Даваа талаа бол рэп тэвчээгээ шившиг. Чи намайг шаан чих шиг, би чамайг тэвчээгээс гаргаж хийнэ. Яг өөрийнхөө илүүдэл чинь шиг. Тэгэхээр би чамтай баатлахгүй зүгээр пост хийхийг хүлээч. Би өөрийгөө пуужин баяраа гэж хэлээс дээ. Чи миний тоод эслэхгүй түлээйти. Өөрийг нь од болгож өгч байхад маргааш над руу үргэлжлэх даварсан бацаа энэ. Бас би чиний толгой дотор амьдраагүй, наа чи бөөс юм шүү заварсан пизда минь. Энэ хүртэл явж ирэхдээ өчнөө олон хүмүүсийн нулимсыг урсгалаа. Энийг чамд рэп юм бэ гэж та нарын зүгээс дурсгалаа. 88 Films-ийн нэрэмжит ямар ч хараалгүй нэг раунд гээд тэмцээн зохиосон. За, тэгээд тэрний ялагчийг яг одоо тодруулах гэж байна. Рэп battle-ыг энэ түвшинд хүргэхэд хамгийн их хувь нэмрээ оруулж хамгийн их ивент тэтгэлэг үзүүлсэн, бүх цаг үед хамт байсан 88 Films-ийн захирал Ирээдүй ахыгаа тайзан дээр урьж байна. Season 3-ын шилдэг 16 оролцогчоос шалгаруулсан шалгаруултанд хамгийн нэгдүгээр байранд хамгийн олон санал авсан Чебурашка. Энэ тайзан дээр бид 88 Films-ийг томоос томоор хаяглалаа. Танд үнэхээр их баярлалаа. Гайхуулж ярина бидэндээ. Өөрийгөө өндөр чидэндээ. Рэп тэвчээгээ цагаан толгой бүгд мэдэндээ. Ар одоо би чамайг идэндээ. Урд нэг залуу зогсчоод бүр уучлалт гуйгаад байх юм. Хэдэн үг хэлжүүл уйлчвал яах юм аа бэ? Season 3-ын байхгүй одоо хуучуулаарай сааги. Тэр бол хүүхдийн арьс зүүсэн MC болдоо. Дагуулж явж гайгүй хүнтэй уулзуулмааргүй баги. Үхэртийн хүндий манай ах гээд байхад л туулаачлаа шаагаад ичихгүй хулгай сэлгийг шаагаад та нарыг малаа авалтаа бэлчээр булаасалтаа шаагаад. Энэ нялх ногоог чинь би чанаж болгоод боломжийн хоол юм. Энэ хүртэл явсан. Бүгдийнхэн бүксийг долоосон кол юм. Дахиж тэгж шаахгүй одоо чи болно. А гэхээр Б гэдэг. Тэр бол завхай амьд үлдсэн замын жолоочийн гоол нь. Булангаас хараал хийсэн ганцаардвал пизда хараа зогсооддгийг би гайх юм аа. Баатлын минь тайзан дээр тасраад унадаг найзтайх сайхан юм аа. Миний хэлсэн панч хүмүүсийн тархинд шингэдэг л юм. Сая намайг хар халтар гэсэн үү? Хүүхнүүд эхэндээ ингэдэг л юм. Хөөе Латина минь хүүхэн шиг занг чинь Марти 8. Виктос чамд нэг л өдөр бууж өгнө хэзээ вэ гэж юу? Марти 8-нд. Йоо, худах шиг үсээ эрэлж юм би. Хар жагсаалтаа нэрлэж юм би. Өөрийгөө чи эрэлгийн ичгэлүү? Мө тэрэлж юм би ч. Миний пицца хүүхдээ эргэлзүүлнэ. Миний хүү тардах эстер, алгадах аавын хүүгийн шүрэн хацар байвал сайн. Миний хүүхдүүд та нарын мөнгөөр цүнх аваа шоожлог. Тэгтэн та нар замаас нь холдож байвал сайн. Бас та нар намайг татвараа багасгана гэж бодож байвал маа. Найзууд чинь чамайг яагаад гут ал гэдгийг мэдэх үү? Чи найзуудынхаа гутлыг холгосон уу? Сая өөрийгөө засгийн газар гэсэн үү? Засгийн газар яагаад тийм суугаа байдгийг та нар одоо ойлгосон уу? Шөвгийн дөрөвт гарсан дөрвөн баталчиндаа баяр хүргэе. Тэгээд бүгдөөрөө 9 сарын 14-ний тэр өдөр энэ газар уулзцгаая.